Сайн байцгаана хүүхдүүд. За манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн блэ? Уранга орж ирж. Дараагийн хүүхэд? Марлод орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Бэлэг үжин. Дараагийн хүүхэд? Буян ундрах. Амин сувд. Хишиг сүрэн гэдэг. За энэ хүүхдүүд манай 100 нийтийн 106 дугаар сургуулийн анх төвийн авагчтай тийм ээ. Мөнгө төвийн авагчтай. Одоо ийм авьяаслын хүүхдүүд байгаа. Энэ хичээлийн дараа сайхан бүжгэж үзүүлнэ тийм үү. За ингээд бас зурж чаддаг гэдгээ одоо харуулнаа. Сайхан зураг. Өнөөдөр бид өнөөдрийн хичээлээс 5 гол малын төл малыг зурх хичээл рүү орж байна. Гэхдээ энийг бас нэг үйл явдалтай болгоод хэдүүлээ нэгж байгаа сэдвээ сонгох тийм ээ. За ингээд зураг эхэлнэ. За. Тугал зурхын тулд биш үү? Дээдл нь яг ийм хавцгай дуухан ирнэ доошоогоо. Ингэсэн 100 дугаар дүрсийг гаргачих. Тугалын чинь онцлог юу вэ гэдгийг сайн анзаарах хэрэгтэй. Тэр бол дэлдэн чих хөөхөн жижиг хэвэр. Тэгэхээр бид нар эврийг нь яг юу хүнд ийм л эвэр гаргаж чадсан шүү дээ. За чих бол дэлдээ. За одоо амаа яаж хөвгөлтэй гарах вэ? Ингээл авчих хэрэгсэн. Хамгийн гоё онцлог нь хамрын нөхөн байдаг. Ингэж гаргаж ирүүл их гоё бол. Тэгээ юу гэж дуурдаг үлээ? Та нар дуурайгаа дуураадах та. Гэт усан дээр зогсож идэв шүү дээ. За энэ бол ерөөсөө нөө тэний залгуутчаад байдаг. Яхан тэнмэлдөхөн тахал зурчих уу. Тэгээ эзэн нь болохоор энэ тугаландаа яасан. Хонх зүгэд өгцөө. Тэгэхгүй далгуулчих гэ ерөөсөө болохгүй шүү дээ. Тийм ээ? Ийш тийшээ гүгээд. Ерөөс доош ийм зураас ич. Энэ. Аливаа амтны зулцганы толгойн том, биеийн жижиг юм байх шин. За туурыг нь яг ингэ бич. Дундаа жоохон цагаан үдэж ийл бас болно. Орон зайтай харагдаж ш. Ийм тугал наашаа хараа зогсож байна тийм ээ. Энийг бас ингэж ийшээгээ суудахч болно. Ард талынх нь гэж. Тугалын ганц онцлог юм тугал аадгнаад гэж ярьдаг та өдөөнийхөө мачидгээ ярьж идэв төөхдөд. Тэр шиг тэр аадгаар хөөрхөн сүүлийн яг ингэ гаргачихлаа яа. Тэгээ өвзүр дээрээ ийм өөр. За ерөнхий тугалын маань хэлбэр яв. Гараад ирж байна. За манай хүүхдүүд энэ амтныхаа хэлбэр төрсийг сайн гаргаж харандагаар сайхан ингэж юугаад байгуулалтаа хийчихэд бүтээрээ хийж хийчихэд тэгээ тодруулаад болчихж байгаа. За нүдүүд хөөрхөн алга нүд хийчих тийм ээ. За яаж хийж болно нүдийг? Багшд нь бол янз янзын нүд санаанд орж байна. Ингэж орж ирвэл. Тогт чи хөөрхөн алга нүдтэй шүү дээ. Тэгээ өөдөөс мөргөх гээд байгаа юм гэхлээр мөргөдгөө. Түрүү бид нэг ярьж ирсэн те нэг амтны суучглаа нүд нь ингээд хоорондоо ийм ойрхон болчдөг гэдэг. Тэгвэл нүдийг ингээд хийчихэрэг. Манайхаа хүүхдүүд юу гэж ярьдаг лээ? Сөлөр гэж ярьдаг лөө.
гэр шиг. Ийм. Багш нөгөө дүрийг нэг хөгжилтэй болгохын тулд нүдийг ингэж хийж байгаа шүү. Тэгээ энэ чихийг яг ингэж холбоод ингээл тоглогоо гараад ирж байгаа шүү дээ. Тэгээ энэ төөрхөн ингээд. За тэгэл хувцас өмсгөөд л одоо гизэг хийгээд ингээл бас явчих болно тийм ээ. Энд чи бас уран сайхны дүр гарч ирэх нь шүү дээ. За одоо энийгээ сайхан алга болчих шүү дээ. Том, жижиг тэр. Оо. Ингээ зураг маань яг гүйцэж шүү дээ. Энд нэг хамгийн ингэж гаргавал бас их гоё. Амбоо. Гэт ингээд дуурчих тийм ээ. За шуу юу нэмж болох вэ? Энэний нэг найз байх гэдэг байгаа байхгүй. Тэр их хөөрөх болно. Найз нь энэ вэж болно. Энэ хөл ингээд суудсан. Ийм эвэртэй. Төрөмний хичээл дээр зөгийг зурж исэн тийм ээ. Одоо тэгвэл хэдүүлээ яах вэ? Ирвэхээ зурж болно. Энэ гоё харагдана. Ийм хоёр найз цэг тавиад ирвэхээ нээц. Ийм ирвэхээ байж болно шүү дээ. За энэ хоёр найз тугуултайгаа ингэ байж байгаа. Тэгэл цаана гэр толгойд үүл нар ингэ зохиомжлол бас гоё болох юм тийм ээ. За ерөнхий бол хүрээгээ ингэ будах хэсгээ бол ингээд авч. Оо ийм хөөрхөн. За одоо энэ дээр зориулаад бид нар шүү дээ ном сайхан уншиж чад юу хийж болно? Шүлэг зохиол бичиж болно. За нүдийг нь бол багш яг энд их юм хөрхөн тод. Энэ нүд сайхан гаргаад ирэхлээр их хэвтэй харагдана. За ингээл нөө будахта энэ чи яг тодроод яваад байна шүү дээ. За хүүхдүүдийнхээ бүтээлийг багш нь харааг байгаа. Ингээ харахгүй байж байгаа гинт харах ч бас их гоё юм аа. Тэрэ энэ гол юм нэ шүү дээ. Тэгээ энэ үхрээ бол та нар шүү дээ. Туглаа бол өөрсдөө өнгөнд сонгороо заа юу. Та нар гоё өнгө сонгоноо. Манай хүүхдүүд чи өнгийг бол сайхан сонгодог. Бага. Биерэн палмастра ингээ сайхан жигд зөөлхөн дараа бодчихараа. Хүрээ шугамраа хурж болохгүй. Ягаад гэвэл энэ нөгөө акрилик палмастр байгаа учраас. Тийм ээ. За багш нь бол яг үдээ ийм толботой. Ийм хөр зурч. За нөгөө эврээ гаргаж ирнэ. Эврийг бол одоо иймэр хийч. Энэ өнгөр. Гэсэн нөгөө хүрээ шугамдаа хүрэхгүй гоож акрилик бодгараа бодох та. Аман дээр нэг жахаа улаагч байна. Ингээд. Цогч байгаа. Сүүлийн үзүүр бороо байя. Гээд ингээд өөрсдөө төсөөлөл зохих хөнгөөрөө өөрсдөө зохиогоод ингээд бодчих шүү дээ. За ирвэхийг бол манай охтууд бол сайхан замтаа. Ирвэхээ бүр том байх тусмаа аач гоё харагдмаар юм шиг. За энэ сайхан ногоон тал дээр нэг гоё цэцгэн дунд сууж юм гоё шүү. Тийм ээ. Нэг өсч зүгээр.
Дүүрэн цэцэг. Тэгээ голд нь яг цагаан цэцэг бай гэвэл юу яах нь шүү дээ. За ингээ сайхан дуу шүлгээ уншаад хэдүүлээ бодоо авчдаг тийм ээ. Уранго шүлэгтэй юу дуутай? Дуу. Шүлэг. Шүлэг. За шүлэг ашиж. Эдийн сургаал найсаг хөөрхөн ааштай байгаад найзууд олондоо байдаг гэсэн өөрөө заагүй инээж бол урд удаа насдаг гэсэн хүний үгийг сонсож явбал урд заавал тустай гэсэн эрхэм баян тэр гэсэн ээж надад ингэж хэлсэн эрхэмлэн санаж яваарай гэсэн. За сайхан шийдэлсэн уранго одоо баярлалаа. Марлод юу тэрс? Дуу. За. Дуу. Эцтэйгээ автагаа эмээтэйгээ өөдөгөө хөдөлцөөд ирсэн хөгжилтэй жаалууд нэгдүгээр ангийнхан нэгэл ондоо эрдэм чандам эрхлэх завгүй дэвтэр ном дэлгэж гайхаад үзэг хандагаа үзэл сонирхон нэгдүгээр ангийнхан нэгэл ондоо эрдэм чандам эрхлэх завгүй. За сайхан дуулсан Марлодтой баярлалаа. Бэлэг үжин юу тэрс? Шүлэг. Шүлэг аймагт. Би хэдий бяцхан боловч бичиг үсэг мэднэ. Оюун бэлэг хоёроо ухаан эдмийг судлана. Үнэн зоргоо зэрэглэн үргэлжлүүл явьяасаа нэгдүүлж сурагчийн үүргийг хүлээгээд сургуулийн сахилахыг журамлана. За сайхан шүлэг үлссэн бэлэг үжиндээ баярлалаа. Буян ундрах. Дуу юу шүлэг үү? Дуу. За. Үтэг барьсан туянгарт минь үг холбох аргыг заасан багангийн багштай баярлалаа. Бэлчэрхэн би чин бицурлаа. Ухаансан бодлын санд минь табадах аргыг заасан багангийн багштай баярлалаа. Бэлчэрхэн би чин бодож сурлаа. Багангийн багштай би хайртай. Ухаансан бодлын санд минь зөвөн ших аргыг заасан багангийн багштай баярлалаа. Бэлчэрхэн би чин уншиж сурлаа. Багангийн багштай би хайртай. Зөө сайхан хамтран дуулчлаа шүү дээ. Би энэ дууд их дуртай. Мөнгө туяа багштай баярлалаа. Мөнгө туяа багштай баяр хүргээд Сорон зуулдын Батболд гэж Монгол улсын гавьяат багш хөгжмийн зохиолч хүүхдийн элч хөгжмийн зохиолч Батболд багшийн дуугаар бэлэг болж байна. За ингээд амин совд юу тэрс? Дуу. Алтан номын үсгийг амархан сурлаа. Ангийн баг самар дээр бичиж өглөө ээжээ. А. Алим. Б. Вавгай. Б. Вар. Г. Гэр. Эрдэн номын үсгийг ихэлж бичлээ аваа. Ижлэгэн бидэд цөмөөрө уншиж сурлаа ээжээ. Үсгээ нийлээд үе бүтэнэ үг нийлээд өгүүлбэр болно. За амин совдтой баярлалаа. Энэ бас сайхан шүү. Танай аав ээж нар чинь ингээ хүүхдүүдтэй хитгэвтэй
үйл янз бүрийн ажиллагаанд нь хүмүүжлийн ажилд нь оролцдог юм бол. Тэгээ аав ээжүүдтэй баярлаа гэд манай амин сувдаас ийм сайхан дуу зориулж байлаа. Хишиг сүрэн юу тэр? Аавын шүлэг. Шүлэг үү? Аавын гар ачтай гар аргаг том хүчтэй гар тэгж барихад тэнхээтэй гар тэсэн хүүтэн тэсэртэй гар харин надаа зөөлөн гар. За баярлалаа. Хишиг сүрэн том болоод ер нь ямар мэрэгжилтэй болох вэ? Эмч. Эмч болно. Амин сувд ямар мэрэгжилтэй болох? Шүдний эмч. Шүдний эмч хоёр эмч гараад ирдэ шүү. Буян ундрах. Цэцэрлэгийн багш. Цэцэрлэгийн багш. Цэцэрлэгийн багш их хэрэгтэй. Бэлэг үжин. Зурагч нь. Зураач. Марлод. Сургуулийн багш л нь. Сургуулийн багш юм уу? Ангийн багш. Ангийн багш. Уранго. Хөлбөмбөг. Хөлбөмбөг. Бас болж байна. За ийм гоё мэрэгжлүүдтэй. За ингээд жигдэхэн сайхан гүйцээгээд бутчин да. За бүтээл төрөх агшин, ийм сайхан агшин. 106 дугаар сургуулийн авиаслаг хүүхдүүдийн бүтээлийг одоо танилцуулах гэж байна. За ингээд хамгийн ихний хүүхэд авиалцаг зураач Уранго. За ангаар нэг ийм гоё зурдаг хүүхдүүд байгаа. Ерөөсө хэлбэр дүрсээ ойлгоцсон. Хөөхөн тугал эрвэхээтэйгээ ингээ сайхан ногоон тал дээр сууж байгаа зургийг маш гоё уран зурсан Урангодоо амжилт хүсье. Өөрийг нь харуулчих та. Энэ хүүхэд зурсан шүү. Амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Марл одынхан зургийг үзье. За гоё. Бас их гоё уран дүрслэлтэй. Хэлбэр дүрслэлээ их гоё. Донжийн их гоё та тохируулаад ийм сайхан хөгжилтэй дүрслэлийг гаргаж ирсэн. Хичээнгүй сурагч Марлод амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Бэлэг үжин. Жигдэхэн шүү манай хүүхдүүд ийм хөөрхөн зурдаг. За үйл явдал модлыг ингээ сайхан өрнүүлээд өөрөө баяжуулаад ийм сайхан зураг зурж байгаамаа. Тэгээ харахгүй л өхрийн хөө тугал ингээ сайхан суулцоо. Тэ эрвэхээ хэдэг нь шумол юу юм те. Тэр зөгүй байна. Зөгийтэй ингээ хөөрхөн дүрслэлтэй нартай сайхан зураг зурсан. Бэлэг үжиндээ улам их амжилт хүсье. Өөрийг нь харуулчих та. Зурсан хүүхэд нь. Тэр хүүхэд зурсан шүү. Дараагийн авиаслаг зураач буян ундрах. Хажуу талдаа ингэ барьж. Тэр. За жаахан дээш гинэ. За ийм сайхан зураг зурсан. Дүрслэл маш гоё. Тэгээ гүйцэтгэл сайтай. Одоо энэ чинь дуусаагүй шүү дээ. Цаатлын битүү ингээд будаад ирэхлээр өхөр нь туглан нааш ингээд тодроод гараад ирнэ. Тэгээ энэ сайхан сэдв зурагтаа тохируулаад шүлэг зохиож болно тийм ээ. Өгүүлэг, сургамжит өгүүлэг бичиж болно тийм ээ. Үлгэр зохиож болно. Сайхан зураг зурсан буюу ундрахта амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Амин Сувд. За Амин Сувдих маш гоё уран дүрслэлтэй ийм сайхан зургийг зурж байгаа. Өнгө нь бас их гоё, хэлбэр нь гоё. Сайхан зураг зурсан Амин Сувд. Улам их амжилт хүсье. Амин Сувдыг нь харчий та энэ зургийнхаа цаана байгаад байх юм. Амин Сувд нүрээ гаргаарай. Тэр хүүхэд зурсан шүү. Тэр зургаа гараад ирсэн. Одоо зургаа тавьчих таашаа. Энэ хүүхэд зурсан шүү. За амжилт хүсье Амин Сувд. Дараагийн авиаслаг зураач Хишиг сүрэнгийнхээ зургийг үзнэ. Хишиг сүрэн бас гоё. Ер нь баг та нарын нэг эл үсэг үсэг чинь баг тугал болох юм шүү дээ, тийм ээ. Зураг царгууд. Үсэг өөрөө зураг, тоо өөрөө зураг юм шүү. Сайхан зураг зурсан Хишиг сүрэндээ улам их амжилт хүсье. За ингээд сайхан авиаслаг сайхан хүүхдүүдтэй багшны яг уу бэлгэн гардуулна. Бэлгэн дотор нь өгөөжийн солонго бүрмэлж хэрн явж байна оо. Бид хүүхэд байхдаа маримлад гэж нэрлэдэг байсан. За
Хишиг сүрэндээ амжилт хүсье. Солонго бүрэмлээ аваарэ. Амин сувлаа амжилт хүсье. Буюу ундрахтаа амжилт хүсье. Бэлэг үчиндээ амжилт хүсье. Оо, улам гоё болоод байна шүү дээ. Гүйцэтгэлийн нэгэд хэрэгтэй болж шүү дээ. За, амжилт хүсье. Баярлалаа. Одоо та нар гоё бүжгээ хийн тий. За, амжилт хүсье. Баярлалаа. За, ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баярлалаа. Надо зулула бедни хамтарат бе Деруин хатыры хиле айылға кей Нары зук тәрі нары зук тәрі эй Ял хатыр надың көрен татыр ұлт қытел эй Боздырла көк азыр маны арат маны әл эй Хамтыр ұлдық ял дәрілдау кісіте эй Шедепті күсі нан сау бәр ере Мында мөр йохырнадың Қала шуа амелаңда Зон бұлың олың болыңда Мында мөр йохырнадың Шуа амелаңда Зон бұлың олың болыңда Bari xolle Taro ore Zalayın nadın kızılı bile anayım Halka olu mane otayım Zalayın nadın sıvırlı tegallar Mane tero ore men damar Mında mör yохырнадың Hala şua amilanga